За төрчихээ гэж тоогоод байгаа чич. Цагдаагаа билээдгээ залгаа бууцаа чигэн. Хүмүүс ирж гэнэ ой. Чич одоо яа сурчнэ та. Цаад бол чинь харин тогоо иннэд өрөөндөө даараа сууч. Наа цагдаагаа билээдэх залгах нүрсүүдээ түлх чин модноос гарцсан. Тэр хар. Ил галтар хийсэн холч амттай шүү. Өхөр жилийн супер хэрэглээ Горгас. Бид чанарыг түгээн. Горгас газ ойл.